something. Negum Ben. Yasum Ben. Ямар нэг юм харв уу? Юм алгаа. Уцай. Ямар тач бэлэн байгаарэ? Ахиад учруул өгтөл болгоно. Шээс автаж байгаа биз. Улаанд бэлэн бай. Ой, өнөөх их ч харлаа. Ямар нэг юм харв уу? Явчих. Гэхдээ болгоомжтой. Тэнхэн байна. Бошо! Дошо! Дошо! Otore! Samurai Yokuchi! Otore!
Дошо! Түргэн! Дошо! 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 Түргэн! битэн байгаарэ багшаа үчивэл бүгдэр болгоно дара яг барна Ready? There you are. Yuna, hold this area. I'll find Lord Shimura. Good luck, Jin.